Монголын урлагийн зөвлөлөөс эрхлэн явуулдаг Урлагтай яриа подкастын ээлжит дугаарыг одоо эхлэх гэж байна. Өнөөдөр манай хоёр зочныгоо би товчхон танилцуулъя, оролцож байгаа. Төгөлдөр сангийн тэргүүн бөгөөд манай Монголын урлагийн зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн Отгонтуяа, үндэсний урлагийн их театрын гоцлон хөгжимчин, мөнгөн мод шагналт ёочинчин Өлзийжаргал оролцож байна. За, ингээд гурвуулаа яриагаа эхэлье да. Ер нь бидний ярих гол сэдэв маань бол урлаг, хөгжим. Дээр нь бол энийг тэ холбоотой боловсролын асуудал ч гэдэг юм уу. Ер нь урлагийг хөгжүүлэхэд дэмждэг хүмүүсүүдийн оролцоо ямар хөө байдаг юм бэ гэсэн ийм сэдвээр ярья гэж бодож байна. Тэгэхээр та хоёр маань урилгыг хүлээн авч оролцож байгаад би их баяртай байна. Өлзийжаргалаас эхэлье. Өлзийжаргал, би бол чамайг их эртнээс мэдэх юм биш үү? Чамайг их жоохон хүүхэд байхад чинь тохиолдлоор бид нар 2001 онд юм уу те? Тий, 2001 онд. 2001 онд нэг 10-аад хүүхдийг манай гэргий бид хоёр Итали руу авч яваад тэндээ хөгжимчин дуулдаг, бүжиглэдэг янз бүрийн авьяастай хүүхдүүдийг Италид очиод тоглолт хийгээд бид нар цуг явснаа одоо би эргэн санахад бол таатай байна. Чамайг ийм том хөгжимчин болсныг чинь хараад бол баярлж байна. Тэгээд чи тэрнээс хойш бид хоёр уулзаагүй их олон жил болсон юм байна. Энэ хугацаанд юу болов? <laughs> За, тий, ёочин хөгжимтэйгөө танилцаад одоо олон жил болсон байна. А тухайн үед 9 10 настай хүүхэд ингээ Итали орныг үзээд аялан тоглолт хийгээ явж байсан. А тэр чинээрээ бас ингээд нөгөө нүд маань нээгдээд бас маш гоё дурсамжтай. А тэгээд ер нь бол 5 настайгаас эхлээд энэ хөгжмөөрөө хичээлсэн хүүхдийн ордныхоо, Монголын хүүхдийн ордны гавьяат багш Энхтуяа багш дээр одоо анх энэ хөгжмөө залгаж илаа. Тэгээд түүнээс хойш юу болсон бэ гэхээр хөгжим бүжгийн коллежид ороод ингээ ёочин хөгжмөөрөө одоо цаашлаад яг мэргэжил эзэмшээд ингээд явъя гэдэг шийдвэрийг гаргаад тэгээ хөгжим бүжгийн коллежийг төгссөн. Аа түүний дараачаар дахиад Шанхайн консерваторийг магистрийн зэрэгтэй хамгаалаад ингээд ер нь бол 2007 оноос эхлээд одоо үндэсний урлагийн их театртаа хөгжимчнөөр ажиллаад ингээ явж байгаа. Яг Монгол Улсын консерваторт би нөгөө Шанхайд төгсөж ирчээ. Тэгээ Монгол Улсын консерваторт бас нэг 4 жил багшилсан л та. Тэгээд одоохондоо яг завсарлачихсан. Яагаад гэвэл нөгөө уран бүтээл рүүгээ илүү түлхүү анхаармаар байна. Аа мэдээч хөгжимчин хүн одоо урлагийн бид нар чинь нөгөө тайзан дээр амьдарч байгаа учраас ер нь бол яг тайзан дээр амьдрах одоо тэр жилүүд бол богинохон шүү дээ. Мэдээч 50 настай ингээл гараал одоо тоглоод байвал бас хүн үзэх нь хэр бол те. Тийм болохоор яг энэ одоо яг эд хийж одоо бүтээж байгаа үедээ яг уран бүтээл рүүгээ түлхүү ажил хийгээд яг үндэсний урлагийн их театртаа ажиллаад хажуугаар нь одоо өөрийнхөө уран бүтээлд анхаарад ингээ явж байгаа. За, баярлалаа. Би чамайг тайвшруулчих. За. 50 настай тайзан дээр гарч ирэх юу ч биш. Яагаад гэвэл 50 настай эд уран бүтээлээ туурвиж байгаа сайхан сайхан улсууд бол манайд болон гадаадад бол зөндөө бий. Тэгэхээр чи тайван тэр болтол бол ажлаа хийж болно гэж би чамд зөвлөх байна тий. За, баярлалаа. Отгоо. Тэгэхээр манай Отгонтуяа бол их онцгой хүн. Төгөлдөр сан гээд байгуулсан. А төгөлдөр сан бол одоо энэ байгуулагдсан хугацаанд бол чамгүй олон ажлыг хийсэн. Тэрнийх нь үр шимийг хүртсэн хүн би бас өөрөө байж байна. Би ингээд сая ярьлаа шүү дээ. Чамтай одоо тэр 24 жилийн өмнө анх нүүр учирч ирсэн бол Отгоотой ч гэсэн бас олон жил хамтран ажиллаж байгаа хүний хувьд бол Отгоогийн юу хийдгийг бол гадарлана. Тэгэхээр манай сонсогчид одоо манай үзэгчид тэр тухай төдийлөн сайн мэдэхгүй байж магадгүй учраас би бас чамаар нэлээн дэлгэрэнгүй яриулъя гэж би бодож байна. Отгоо. За, баярлалаа. За, энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд Ганбаа ах маань манай одоо урлагийн зөвлөлийн тэргүүн болохоор бас удирдах зөвлөлийн гишүүдээ ингээд энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулж урлагийг дэмждэг болохоор бас тэр тухай нь танилцуулж яриулъя гэж шийдээд урьсанд их баярлалаа. За, тэгээд Өлзийжаргал түрүүн хэллээ. Одоо 50 настай болтлоо юу гэдэг. Тэгэхдээ тэр 50 наснаас Ганбаа ахын хэлдэг үнэ айх хэрэггүй. Би одоо сая 55 настай байхдаа сэтгэл судлалын магистрийн зэрэг хамгаалаад ингээд төгссөн. Тэгэхээр ерөөсөө юм сурахад, юм хийхэд 55 тай гэдэг. За. Тий, одоо бүр 56 таа шүү дээ. Тэгээд ерөөсөө нас болвол хүний одоо хийж бүтээх одоо урлагт ямар ер нь ганц урлагт гэхгүй бүх салбарт одоо сурах, бүтээх, хийх юмд ерөөсөө оройтохгүй гэж би бол бодож байна. Юу оройтох нь хөтэ бараг 50 наснаас амьдралын хоёр дахь бараг шинэ үе ингээд яг эхэлж байгаа байхгүй хүүхдүүд том болоод нийгэмд байр сууриа олчихсон. Тэгээд яг өөрийнхөө сонирхдаг хувь хүн өөртөө юм зориулж бараг амьдарч эхэлдэг юм болов уу гээд. Тэрийг одоо Ганбаа ах дээр их сайн мэдж байгаа даа. Тий. Тэгэхээр юу Отгоо чи төгөлдөр сангийнхаа тухай. Тий. Төгөлдөр сан маань түрүүн Ганбаа ах хэллээ. Инээмсэглэл хамтлаг маань хүртэл одоо төгөлдөр сангийн одоо хийдэг үйл ажиллагаанд хамрагдаж одоо бас тэрний одоо үр шимийг хүртсэн гэдэг юм уу да. Гэхдээ төгөлдөр сан яг одоо Ганбаа ярихаар би саналаа л да. 10 онд инээмсэглэлийн тоглолтыг эднийх их олон жил завсарласны дараа дахин нэгдэж хийсэн. А тэгээд тэр тоглолтыг эднэрийгээ одоо дахин тогло гэдгийг итгэл үнэмшлийг төрүүлж тэгээд надад бас эднэр маань итгээд тэр тоглолтоо хийгээд их сайхан болсон. Буцаж эднэр цуглар манай инээмсэглэл хамтлагийнхан цуглараад олон жил одоо жишээ нь Ганбаа ах бол ер нь тэгж дуулаагүй орхичихсон байсан байх. Би зарим хүмүүсийн хувьд бол яг байсан. Тийм, манай дийлэнх гишүүд маань бол үндсэндээ яг урлагийн хүмүүс учраас бол идэвхтэй тайзан дээрээ байсан гэж хэлж болно. А би чинь бол 85 оноос хойш Москвад болсон дэлхийн залуучууд оюутны их наадамд оролцсоноос хойш ерөөсөө хөгжмөө орхиод л тэгэл үндсэн ажлаа хийгээл карьераа хөөгөөл явсан байхгүй. Тэгээд 2010 он гэдэг чинь нэлээд олон жил болсон байгаа байхгүй тий. Тэрнээс хойш 15 жил болсон. 15 жил болсон. Тэгээд инээмсэглэл хамтлаг ер нь буцаж нэгдэж тоглох энэ юунд Ганбаа ах бас аягүй голлох үүрэгтэй байсан. Хэрвээ Ганбаа ах өө би одоо тайзан дээр гарахгүй гээд ингэсэн бол бас инээмсэглэл яг бүрэн бүрэлдэхүүнээр бас тоглох байсан уу үгүй гэдэг бас жоохон эргэлзээтэй байсан. Тэгээд тухайн үед бид нар ярьж байгаад Ганбаа ах маань одоо эхлээд тийм итгэл төрөхгүй байна, олон жил завсарлачихсан тайзан дээр гараагүй гэдэг эргэлзээтэй байсныг одоо би продюсерийн хувьд тэр төслийг санаачилж одоо инээмсэглэлийг дахин цуглуулж тоглуулах тайзан дээр гарах ёстой гэдэг итгэл үнэмшлийг төрүүлж чадаж надад итгэж одоо зөвшөөрч инээмсэглэл хамтлаг маань эргэн одоо нэгдэж тоглосонд би их баяртай байдаг. Тэгээд төгөлдөр сангийн түүх бас инээмсэглэл хамтлагтай холбоотой. Яагаад гэвэл ерөнхийдөө төгөлдөр сан гэж байгуулна гэж бодоогүй байхдаа би инээмсэглэлийн өөрөө одоо их жоохон байхаасаа инээмсэглэл хамтлагийн одоо дуу хөгжим дээр одоо сонсож өссөн болохоор энэ хамтлагт үнэхэрийн дуртай одоо хамгийн одоо үнэнч фэнүүдийнх нь нэг юм гэдгээ одоо энэ төслийг хийснээрээ бүр баталж өгсөн. Тэгээд яг тэр чинь 2009 онд бид нар ярьж эхэлсэн шүү дээ. Ер нь инээмсэглэлийн тоглолтыг хий, CD-г нь хий гээд ингээд яриа. Тэгээд явж байгаад ер нь инээмсэглэлийн тоглолт тэгээд бас Дур бужин Эрдэнэ театрын одоо балеттай бас холбоотой. Тэгээд энэ хоёр нойрсон гүнж гээд тухайн үед балетыг сэргээж одоо театрын репертуараас одоо урын сангаас тоглогдохгүй хасагдсан байсныг буцааж энэ Sleeping Beauty те нойрсон гүнж гэдэг балетыг буцааж урын сандаа оруулж тоглооч гэдэг бас санаачилга би бас гаргаад тэгээд тухайн үеийн удирдлага Жаминдав гуай Гэрлээ эгч нар одоо бас зөвшөөрөөд хамтраад нийлээд одоо хүчээ нэгтгээд тэр балетыг сэргээсэн. Яг тэр одоо инээмсэглэл хамтлагийн тоглолт нойрсон гүнжийн тоглолт хоёр нэг 7 хоногийн зайтай хоёулаа одоо яасан. Тэгээ би үнэхээр одоо тийм хийж бодоогүй байж байгаад инээмсэглэлийн дуртай хүний хувьд инээмсэглэлийн тоглолтыг хийх гэж байгаад балетад дуртай хүний хувьд балетын тэр бүжгийн жүжгийг сэргээж тавих гэж ингэж явж байгаад ер нь ингээд сан байгуулад ер нь урлагийг дэмжиж явбал яасан гэдэг юу бараг яг инээмсэглэл хамтлаг дээр үндэслээд анхны одоо хийсэн төсөл маань болохоор тэгээд гараад ирсэн тийм түүхтэй. Манай сонсогчид шүү дээ намайг чамайг албаар орж урьж авчраад зөвхөн инээмсэглэлийн тухай яриулах гээд урьдсан юм шиг ойлгож магадгүй шүү. Тий, инээмсэглэл хамтлаг тий. Нөгөө анх үүссэн түүх гэхээр яг энэ бол бодит түүх тий нэг яриул зөндөө түүх байгаа. Гэхдээ товчхоноор ингээд хэлчихье. Тэгээд манай сан бол. үйл ажиллагаагаа одоо хүртэл ингээд хийгээд явж байгаа. Тэгээд урлагийн зөвлөлийнхөө одоо удирдах зөвлөлд байгаад бас урлагийн зөвлөлийнхөө прожектуудыг дэмжиж нөгөө одоо болох гэж байгаа бас бүжгийн нэг Motion Mongolia Mongolia гэдэг данс фестивалыг бас ивент этгээд ингээд оролцоод ингээд явж байгаа. За, баярлалаа. Юу үнэхээр 10 оны тоглолт бол одоо мартагдашгүй. Энэ хэвсгэлийн хувьд бол. Яагаад гэвэл бид нар чи их олон жилийн дараа эргээд нэгдсэн байгаа юм. Хоёрдугаарт бол манай сонсогчд, манай бидний одоо фэнүүд ямар нэгэн хэмжээгээр биднийг санасан байна гэдгийг бол бид нар мэдэрсэн. Тэгээд тэр бол их гайхамшигтай мөч байсан. Дээр нь бол эргээд биднийг цуглуулсан шүү дээ. Одоо бид нар чинь бас Одоо үйл ажиллагаа чинь ер нь байнгын яваад байгаа юм биш үү? Одоо бүр чөлөөтэй болсон чинь яваад байна шүү дээ. Тийм, пянзаа гаргаад тий. Тоглолтоо хийгээд 23 он тоглолтоо хийсэн, дараа нь 24 онд пянзаа гаргалаа. Одоо өчигдөрхөн хүртэл тоглолт хийгээл явлаа тий. Тэгэхээр баярлалаа. Баярлалаа Отгоо тий. За, Өлзийжаргал түрүүн хүүхдийн ордонд тухайд дурдлаа л да. Хүүхдийн ордон бол үнэхээр нэг бодлын хэдийгээр яг мэргэжлийн хөгжимчд уран бүтээлчдийг бэлтгэдэггүй ч гэсэн бол хөгжимд дуртай, урлагт дуртай хүмүүсүүдийг хожим нь бол ямар ч нөхцөлд энэ урлагтай ойрхон байх тэр нөхцөлийг бүрдүүлж өгдөг тийм сайхан газар байж байгаа. Би хүүхдийн ордны тухай ярих их дуртай. Яг гэвэл миний ээж Монголын пионерын ордонд хүүхэлдэйн дугуйлангийн багшаар их олон жил ажилласан байдаг байхгүй. Миний ээжийн Шавнар гээд хожим нь бол одоо алдартай болсон манай Уртнасан шүү дээ дууны дуучин. Тэр чинь миний ээжийн шавь гэж явдаг. Тий. А Лхаасан гээд одоо жүжигчин болвол шүү дээ. Миний ээжийн Мөнхтөрш найруулагч жишээ нь бол миний ээжийн шавь. Гэл гэх мэтчилэнгээр тэндээс хүүхдийн ордноос, пионерын ордноос гарсан сайхан сайхан уран бүтээлчд бол их олон байдаг. Тэрний нэг сайн бүтээгдэхүүн нь өнөөдөр чи болоод явж байна шүү дээ. Чи хэдийгээр консерватор төгссөн, хөгжим бүжгийн дунд сургуулийг төгссөн хэдий ч гэсэн гарал үүсэл чинь бол хүүхдийн ордонтой холбоотой юм байна шүү дээ, тийм ээ. Тийм. А хүүхдийн ордон бол одоо яг хүүхэд насндаа байгаа хүүхдүүдийн хамгийн одоо цагаа зөв өнгөрөөх бас нэг газар. Тэгээд тэндээс бол хүүхэд зөвхөн нөгөө хөгжмийн боловсрол аваад гардаггүй байхгүй юу. Багаар одоо ингээд бодоход нөгөө багаар хамтарч ажиллах, одоо хамтлагаараа нийлээд ингээд гадаадд явж байгаа гэдэг чинь практик дээр одоо тий бусадтай харилцах, гадаад орчинтой танилцах гэдэг олон юм одоо чадваруудыг суулгаж өгсөн юм шиг санагддаг. Тэгээ би хүүхдийн ордонд бас дан ганц нөгөө ёочин хөгжмийн дугуйланд суралцаагүй. Хажуугаар нь бас нөгөө Жаргалсайхан багш дээрээ балетаар бас 4 жил сурч исэн. Яг хөө тэндээс олж авсан бүх энэ одоо суурь боловсрлууд бас миний энэ амьдралд бас нөлөөлж л яваа гэж боддог. За баярлалаа. Юу Төгөлдөр сан одоо яг юу хийж байна? Би түрүүн дурдлаа штэ. Удахгүй болох гэж байгаа Motion Mongolia гэдэг орчин үеийн бүжгийн их наадам гэдэг байгаа шүү дээ. Тэр наадмыг бол дэмжлэг үзүүлээд явж байгаа. Тэрний та нуудын оролцоотойгоор бол үндсэндээ бүжигчд нь бол бэлтгэл хийх байр савар хангагдаад явж байгаа гэх мэтчилэнгээр хийх юмнууд хийж байгаа юмнууд бол зөндөө байгаа шүү дээ. Одоо ингээд дөрөв дэх жилээ болж ш. Тэгээд тогтмол цаашдаа ингэж явуулах байх л та. Тэгээд би бүжигт дуртай хүнийхээ хувьд энэ прожектыг одоо хамгийн одоо тоглогдох гэж ш. Энэ хасбатын сайн тий. Тий. Тэгээд бас кино одоо сүүлд хийсэн юмнуудаас гэхээр кино байна. Тэр жүжигнүүд байна. Ер нь тэгэл намайг ингээд урлаг дэмжиж явдаг болохоор урлагийнхан өөрсдөө янз бүрийн төслөө бариад хүрээд ирдэг. Тэгээд уулзаад надад ойр би одоо дэмжиж болох миний одоо бололцооны хэр хүрээнд одоо таарах тийм прожектуудыг би бас дуртай дэмжиж явдаг. Гэхдээ яаж ч юм бүүмэнд одоо сүүлд Гэрэл чимэгч бас надтай холбогдоод бид нар бас хамт одоо Большой театраас хоёр одоо гослол бүжигчид урьж авчираад тоглолт хийх гэж байгаа. Тий. Тий. Тэрэнд би бас дэмжиж оролцож байгаа. Аа за. Одоо сүүлийн юмнууд гэвэл тэгээд сая сүүлд нөгөө. Fantastic Production-ы одоо Бат-Өлзийн ахтай хамтарч хийсэн, найруулагч Бат-Өлзийн ахтай хамтарч хийсэн тэр Цөвөн цаг гээд киног би бас дэмжиж оролцсон байгаа. Гэх мэтчилэн одоо зөвхөн одоо 24 оны төслүүдийг ярих юм бол тэгээд бас урлагийн зөвлөлийнхөө нөгөө үйл ажиллагааг дэмжиж ингээд байр саваараа хангах ч гэдэг юм уу, одоо тэр жилийнх нь нөгөө парти зохион байгуулдаг юмнуудыг бас дэмжиж ажиллаад ингээд явж байгаа. Өөрийн чинь оролцоо бол их чухал. Яагаад гэвэл эцсийн эцэст бид нар урлагийг зөвхөн төр засгаас хүлээгээд хөгжүүлэхэд нь бол тэндээс санхүүжилт хүсээд ч юм уу эсвэл бол дэмжлэг хүсээд байх юм бол өөрсдөө энэ чинь бас явахгүй. Энд чинь хувь хүмүүсүүдийн санаачлага, оролцоо асар их чухал. Тэр дотор бол одоо чам шиг ингэж ойлгодог, дэмждэг хүмүүсүүдийн хийж байгаа ажил бол нэгдүгээрт урам зориг өгч байгаа. Уран бүтээлчдэд. Тийм биз дээ? Тийм. А хоёрдугаарт бол өөрсдөө арай өөр юм хийх боломжийг олгож байгаа. А гуравт нь яана гэх юм бол өөрсдөө бусдад үлгэр жишээ болж байгаа байхгүй юу? Энэ чинь өөрсдөө ганцхан хүн хийж болж байгаа юм чинь жишээ 10 хүн, 20 хүн, 100 хүн бизнесүүд өөрсдөө ийшээ идэвхтэй оролцож болно шүү гэсэн ийм сайхан дохиог өгч байгаа учраас энэ бол их чухал юм а гэж би хэлэх байна. Чи ер нь энэ урлагийг дэмждэг улсуудын талаар ямар бодолтой байдаг? Тэр штэ. Одоо яг мэргэжлийн урлагт ч юм уу ямар нэгэн урлагт одоо өөрийгөө зориулаад ингээ явж байгаа уран бүтээлчд болвол дийлэнхдээ нөгөө ашгийн бус байдаг штэ. Ер нь бол нийгэмд сайн сайхныг одоо түгээх, дээрэс нь өөрийнхөө одоо тэр би хөгжим тоглож байгаа бол хөгжмөөрөө дамжуулаад хүмүүст одоо эерэг мэдээллийг түгээх ч гэдэг юм уу те. Ийм байдлаар хүмүүст одоо сэтгэлийн одоо амар амгалан мэдрүүлэх ч гэх юм уу. Тийм болохоор ихэнхдээ нөгөө ихэнхдээ угаасаа л ашигын бус байдаг л даа. Тэгэхээр мэдээч яг энэ зүйл рүү одоо энэ хүмүүсийн оюун санаа руу чиглээд явж байгаа ийм уран бүтээлчдийг дэмжиж байгаа байгууллагууд, дэмжиж байгаа хүмүүс байна гэдэг нь бол мэдээч яг бид нарт бол маш их урам зоригийг өгдөг. Тэгээ бид нар ядаж л нэг төслөө бариад хаана очих вэ гэхэд нэг очих газартай штэ тэгээ нөгөө яамаа хараад л ингээ суугаад байхгүй. Тэгэхээр ийм хүмүүс бас олон байгаасай, ийм одоо байгууллагууд ч гэсэн улам илүү өргөжөөсэй гэж ер нь бодож явдаг. Аа за баярлалаа. Энэ жил сая чи мөнгөн мод шагналыг хүртсэн тийм ээ? Тийм. Тэгэхээр ноднин 24 оны одоо шилдэг бүтээл, шилдэг хөгжимчин гэдэг утгаараа бол чамд тэр шагналыг олгосон. Нэгдүгээрт баяр хүргэе. Баярлалаа. Баяр хүргэе. Чи 24 онд бол их өргөжтэй ажилласан юм шиг бай. Тэр талаар товчхон яриач. Тийм. За. Тэгээ ер нь би сүүлийн яг ингээд нэг 4 5 4 жилээс хойш яг нэг уран бүтээлдээ түлхүү анхаарад явж байгаа. За яг өнгөрсөн жилийн хувьд гэх юм бол дуурийн театр дээр Winter Classic гээд ер нь бол ёочо хөгжмөөр яаж классик тоглолтыг хийж болох вэ гэсэн тийм төсөл бичээд тэгээд яг Уучлаарай, би чамаас нэг цаашаа ярихаас ч өмнө нэг юм тодруулчихъя. Ёочин хөгжим чинь бол өөрсдөө хөг нь ямар байд юм бэ? Тэр хагас тоон энэ тэр дуугардаг юм уу, дуугардаггүй юм уу эсвэл бол пентатоник хөгтэй. Аа? Хроматик штэ. Аа, тийм үү. тий. Хроматик хөгтэй байхгүй. Тэгэхээр Хроматик гэдэг нь одоо манай сонсогчдод хэрвээ тайлбарлах юм бол хроматик гэдэг нь одоо хагас өнгөнүүд нь бүгдээрээ байдаг. Одоо төгөлдөр хууртай ойролцоо. Тэрийг л хэлэх гээд байна тий. Тэгэхээр хөгжмийн нөөц бололцооны хувьд бол айгу өргөн байхгүй юу? Аа, техниктэй эсвэл одоо маш өргөн диапазонтой одоо хурдтай ч гэх юм уу тийм хөгжмнүүдийг илэрхийлэх бүрэн боломжтой. А тэгэнгүүт чинь нөгөө сонгодог бүтээлүүдийг хөрвүүлээд тоглоход ч болно. А Монголынхоо уламжлалт бүтээлүүдийг тоглосон ч болно гээд ер нь бол маш өргөн боломжтой хөгжим. Хөгжмийнхээ тухай ойлгочлоо. За тэгээ үргэлжлүүлээ. За тэгээд юу ярьж билээ? 24 он. За тэгээд Winter Classic гээд хамгийн том бүтээл бол тэр Дуурь бүжгийн Эрдмийн театрын симфони найруулах хөгжимтэй ингээ хамтраад тоглолтоо хийсэн. А тэрнээс гадна бас Жанцанноров багш нөгөө юу хүслийн төөргөн тоглолтоо түрүү жилээс эхлээд манай үндэсний урлагийн их театрын найруулах хөгжимтэй хамтарч хийдэг болсон. А энэ жил бол хоёр дахь удаа нь болсон. А өнгөрсөн жилийн үед бол би бас Жанцанноров багшийн Ёочинд зориулж хамгийн анхных нь бичсэн концертыг тийм найруулах хөгжимтэй бас онцлож тоглосон байхгүй юу. За тэгээд үндэсний урлагийн театрын хамт олонтойгоо Берлиний филармонд сая 10 сард бас тоглоод ирлээ. Тийм гэх мэтчлэн. Тэнд нэг тоглоно гэж ярьж ирсэн тийм. Тэгээ бас өөрийн хэд хэдэн клип уран бүтээлүүдийг бас хийсэн. Тийм. Ёочинд зориулсан том бүтээлүүд одоо манай хөгжмийн зохиолчдын бүтээлүүд сүүлийн үед нэлээд гараад байгаа юм шиг байна, тийм үү? Тэр талаар. Тий. За ер нь бол Жанцанноров багшаас ингээд эхэллээ гэж болно. Тэрнээс өмнө гэхдээ Мөрдорж багшийн хаврын шувуу дэрлээ том хэлбэрийн бүтээл байгаа л даа. За тэгээ Мэнд Амаргвай. За ингээд Жанцанноров багш, Шарав багшийн бас манай Ёочин хөгжимд зориулсан симфони найруулах хөгжимтэй концерт байдаг. За Нацаг Доржгойн бүтээл байна. За ингээд өшөө наашлах юм бол Мөнхболд багшийн төрөөс хоёр холд Мөнхболд багшийн юу гэдэг сонат байдаг. За ингээ Өлзийбаярын Ёочинд зориулсан концерт байж гин. За сүүлийн үед Цэн-Эрдэнэбат хөгжмийн зохиолчийн бас Токката концертино гээд бүтээлүүд байна. За хамгийн сүүлд болохоор би шинээр Алтангэрэл багшийн Ёочин симфони найруулалт хөгжимд зориулсан концертыг нэгдүгээр ангийг нь симфони найруулах хөгжимтэй бол тоглосон байгаа. Тэр их том бүтээл болсон байлээ шүү дээ, тий. Тий, ер нь бол бүтээр нь тоглол их урт. Тэгээ зөвхөн нэгдүгээр ангийн тоглосон л доо саяны хувьд бол. Тийм, тэгэхээр үндсэндээ бол одоо та нар ч бас 90 цент хүрч байгаагийн шинж тэмдэг байхгүй одоо. Гоцол хөгжимчид маань бол ийм том том бүтээлүүдийг том оркестртайгаа байх ёстой түвшинд нь тоглож байна гэдэг чинь их том үзүүлэлт мөн биз дээ, тийм ээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр нэгдүгээрт одоо тэрийг чинь үнэлээд тэр мөнгөн мод гэдэг шагналыг олгосон юм шиг байна. Тэгэхээр ахиад би баяр хүргэмээр байна. Тэр нэрээ Алтангэрэл Өлзийбаяр гээд ярьснаас одоо манай шинэ үеийн одоо Жанцанноров Шаравгаа хөгжмийн зохиолч нарын дараагийн үе болж энэ залуу үе гарч ирж байгаа яг Өлзийбаяр Алтангэрэл хоёр хөгжмийн зохиолчтой би хоёулантай нь бас ажиллаж үзэж байсан байна. Нэг нь болохоор нөгөө Жигжид Доржийн анхных нь өөрийн морин хуурын концертыг би бас продюсерлаж хийж өгч Ганбаа ах бас үзчихсэн гэж те тэр дуурь дээр тогс 15 онд билүү. Тэгээд тэрэн дээр яг Өлзийбаярын 2 дугаар симфонийг Жигжид Дорж 2 дугаар актан дээр яг өөрөө ганцаараа оркестртаа яг тоглож анх удаага тоглосон штэ Өлзийбаярын 2 дугаар симфонийг. Одоо Алтан гэрэлтэй би ямар прожект хийсэн гэхээр нөгөө Улаанбаатар театртаа нөгөө Стравинскийн ариун хаврын тахилга тэрийг Алтан гэрэл нөгөө оркестраас үндэсний хөгжим рүү хөрвүүлж өөрөө зохиож найруулга хийгээд тэгээд одоо Стравинскийн хөгжмийг үндэсний хөгжим гайхалтай гоё тоглосон. Тэр тоглолт бас их гоё болсон. Тэгээд одоо Өлзийбаяр Алтан гэрэл хоёр хөгжмийн зохиолчтой бас тэгж хамтарч ажиллаж байсан байна. Тэгээд Жигжид Дорж морин хуурч юм бас анхныхын тэр тоглолт бас их гоё амжилттай болсон. Тэгээд одоо би бас эргээд ярихад нөө түүх гэдэг шиг нөө сангийнхаа үйл ажиллагааны юуг бодсон чинь бас сангийнхаа үйл ажиллагаагаар одоо ерөнхий сайдын айлчлалыг айлчлал байхад одоо НҮБ-д нөгөө явдаг штэ UN Week-ээр те. Тэгээ тэрүүгээр явхад анх удаа морин хуурын чуулгыг авч явахыг одоо би бас санал болгож тэгж морин хуурын чуулга маань анх удаага НҮБ-д очиж тоолоход чи бас байсан уу тэгэхэд тэг. Одоо манай нэвтрүүлгийг бичиж байгаа бас энэ продюсер залуу бас тухайн үед тэр морин хуурын чуулга тоглоод тэгээд тэрнээс хойш ер нь морин хуурын чуулгыг бас төрийн тэргүүнүүд ийшээ тийшээ гадагшаа авч явдаг бас тийм юм тогтоод байгаа мүү гэж харагдаад байгаа штэ. Тэр чинь тий анх тэгж одоо тухайн үед нөгөө нөхөр маань ерөнхий сайд байсан болохоор би санал болгож Жанцанноровтой ярьж байгаад тэгэж авч явж исэн санагдаж. Тийм, тэгэхээр юу наад бүгд саяны дурдсан энэ төслүүд чинь бол шүү дээ. Үнэхээр хэрэгтэй, үр өгөөжтэй, олонд хүрсэн тийм ажлууд болсон. Одоо тэр Стравинскийн хөрвүүлсэн хөгжмийг чинь энэ манай энэ Motion Mongolia наадмын үеэр Алтан гэрлийн хөгжим хөрвүүлж найруулсныг бас тоглож байгаа тийм тоглож байгаа шүү дээ. Тэгээ тэрэн дээр нь бүжиг хийж байгаа. Бүжиг тавьсан тийм. Тэр бүжгийн жүжиг нөгөө тухайн үед Энхгэрэл нөгөө гавьяат бүжиг чи Энхгэрэл тэр ариун хаврын тахилгыг <coughs> бүжгийн жүжигийн шинээр найруулад Алтан гэрэл тэр Стравинскийн хөгжмийн үндэсний хөгжим рүү маш амжилттай сайн. Би бүр надад тэр бэлтгэлээ дуудаад. Би нөгөө санхүүжүүлэлт тэрийг нь хийлгэсэн болохоор надад сонирхуулахад би очиод үнэхээр гайхаж байсан. Ёочин хөгжим одоо ямар гоё дуугарч аюу бараг голлох үүрэгтэй тэнд чинь тий. Тэгээд тэр их гоё болсон штэ. Алтангэрэл маань бас их авьяаслаг Улаанбаатар чул театрын сургууль хийж байхад нь би дүүрийн театраар дайраад явахдаа сонслоо л доо. Стравинский тэ ариун хаврын тахилга гэдэг чинь бол яг тэ Та одоо үндэсний хөгжмөөр нь яах гэж байгаа юм уу? Оркестраар үндэсний хөгжмийн оркестр Алтангэрэлийн нөгөө хөрвүүлж найруулснаар яах гэж байгаа юм байна тий. Тэр прожектыг бас дэмжиж ажилласан. Тэгээ тэр бас надад их сайхан санагдаж байсан. Яг гэвэл урлагийн зөвлөл маань ер нь бол тэр Стравинскийн одоо тэр хөгжмийг ингэж тоглуулъя гэсэн санаачилгыг гаргаад тэгээд би бас Монголд ер нь урд нь Стравинскийн тийм гоё алдартай юуг бараг тоглогдож байгаагүй болохоор тэр над чихэнд ингээд шууд сонирхолтой санагдаад тэгээд энэ прожектыг яг дэмжиж одоо Алтангэрэл маш амжилттай найруулж хөгжмөө хөрвүүлж үндэсний хөгжим рүү оруулаад үнэхээр гайхамшигтай. Тэрийг бүр сонсоход Энхгэрэл маань ч гэсэн тэр бүжгийн жүжгийг аюу аятайхан гоё юм найруулад тэгээ нэг юм гоё цогц бүтээл болчихсон. Олон хүн тэгээд инээмсэглэл түрүүн таны хэлдэг яг үнэн ингээд урлагийг дэмжиж явах аюу сайхан юм байдаг. Тухайн одоо артистууд ингээд тайзан дээр гараад өөрсдийгөө буцаад ингээд үзэгчтэй уулзаад ингээд тэр хүмүүс л мандаад байгаа юм шиг боловч яг цаад утгаараа одоо жишээ нь би тэр прожектыг дэмжиж ингэж ажилласныхаа тэр үр шимийг аюу хүртдэг. Ямар сандаа би ингээд энэ тэнд явж байхаар хүмүүс намайг хараад инээмсэглэл гоё байсан шүү. Ёстой гоё байсан шүү гэж хөдөөч явж байхад те тэгэл орон нутгаар явж байхад хүртэл хүмүүс тэгж хэлдэг. CD нь ямар боллоо? CD ямар гоё гайхамшигтай болсон те үнэхээр те. Одоо байхгүй шүү дээ. CD дууссан. Тийм олддоггүй. Харин тий. Тэгээд нөгөө инээмсэглэлийн одоо тухайн үеийн бидний дээшээ бараг хоёр үе, бидний доошоо ч бас үе, бидний үеийнхэн ингээд бүгдээр инээмсэглэлийн фэнүүд байж байхад тэр хүмүүс бас инээмсэглэлийнхаа дууг эргээд сонсъё гэд тэгэхэд нөгөө сонсох дуу хөгжим байхгүй. Жишээ нь инээмсэглэлийн прожект бол их жоохон юмнаас эхэлсэн шүү дээ тий. Одоо би инээмсэглэлийг шүтдэг. Миний өсвөр нас одоо инээмсэглэлийн дуун дээр ингээд би өссөн. Та нарын дууг одоо эргээд сонсомоор байна гэсэн чинь ерөөсөө бид нар тийм бичлэг байхгүй штэ гэд. Тэгээд CD хийх санаа төрөө те. Тэгээд тэр CD-нд ямар гоё дуунууд орсон. Бараг инээмсэглэлийн бараг ихэнх дуу нь хит одоо хит одоо үеийнхаар бол хиттэй тэр үедээ болж байсан. Тэгээд бараг ардын дуу шиг ингээд хүмүүсийн аманд одоо ингээл дуу нь явангуут л өө инээмсэглэл зүрхний үг алтан авчаар те ингээл яг мэддэг. Тэгээд тэр дуунуудыг ингэж шилж авч тэр CD-нд ингэж оруулж одоо цөөхөн хувиар гарсан ч гэсэн тэр CD-г сонсдог хүмүүс энэ тэнд дайралтгаараа ингээл инээмсэглэл гоё байсан шүү. Тэгээд урлагийн гайхамшиг гэдэг нь зөндөө олон хүмүүсийг тэгж одоо бие сэтгэлээр нь баясгаж ингэж явдаг болохоор тэр сайхан юмны одоо үр шим бороо шиг над руу ингээд тэр талархал юу орж ирдэг учраас би happy байдаг. За баярлалаа. Тэр тийм мэдрэмжийг авч чадж гэнэ гэдэг чинь бас чамайг их өөр талаас нь харуулж байгаа байхгүй. Тэрийг мэдрэхгүй байна гэдэг бол дэндүү харамсалтай байхгүй. Тэгэхээр энэ бол гайхамшигтай. Баярлалаа. Ардын урлагийн тухай гурвуулаа нэг жаахан ярья. Ер нь шүү дээ одоо энэ орчин цагт чинь үндсэндээ залуучуудыг өөр тийш нь татах, сонирхлыг нь татах юмнууд дэндүү олон байна шүү дээ. Рок, pop. За одоо тэгэл тэднүүдийн янз бүрийн төрлийн хөгжмүүд нь ингээд яаж. Гэтэл бид нар чинь одоо гайхамшигтай өвтэй улсууд, соёлын өвтэй, урлагийн өвтэй улсууд. Та нар бол гайхамшигтай ажлыг бол хийж байна л даа. Манай одоо энэ ардын хөгжмөөр ажиллаж байгаа. Энэгээрээ бол уран бүтээлээ туурвидаг, энэгээрээ бол амьдралаа одоо зохицуулдаг ийм хүмүүсүүд бол Монголын одоо энэ өвийг бол цааш нь залгамжлуулах, өвлүүлэх энэ ажлыг бол хийж байна. Гэхдээ залуучууд бол шүү дээ бас тэр болгон энийг бас мэдрэхгүй л байх шиг харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр манай залуу уран бүтээлчид энэ дээр бол энэ талаар юу гэж боддог юм? За яг гоо үзэгчдэд үзэгч олонд одоо уран бүтээлээ хүргэхийн тулд ялангуяа энэ хийж байгаа зүйлээ одоо энэ ёочин хөгжмийнхөө үнэ цэнийг таниулахын тулд залуучууд маань юу сонсож байна? Ямар хөгжим сонсож байна гэдэгтэй бас уялдуулж энэ хөгжмүүд танилцуулахаас арга байна л да. Тийм болохоор сүүлийн үед яг манай зарим одоо хөгжимчд маань янз бүрийн стилээр одоо амьд хөгжимтэй хамтраад ч юм уу, нэг юм хамтлаг болоод ч юм уу, үндэсний хөгжмөө бас таниулах гээд ингээд зорж байгаа. Тэгээд миний хувьд бол яг одоохондоо entertainment одоо уран бүтээл бол хийгээгүй байгаа. Ерөнхийдөө яг нөгөө нэг дандаа академик түвшний нөгөө сурсан мэдсэн юмаа өшөө сайжруулах гээд ингээд дандаа академик түвшний дандаа ингээд том бүтээлүүдийг барьж авч ингээд нухаад ер нь бол яваад байгаа. Гэхдээ яг огт хийгээгүй биш ээ, нэг хэд хэд нэг 6 7 одоо орчин үеийн хөгжмүүдийг бас хийсэн юунууд клип байж байгаа. Тэр байтугай сонгодог дуурийг одоо дэлхийн том том тайзан дээр маш энгийнээр өөр хэлбэрээр тавьдаг болоод байна. Би тэр Карменыг Metropolitan Opera тавьсныг харсан байхгүй юу? Нью-Йоркод. Нью-Йоркод. Өөрөө юу ачааны машин тавьчихсан тий. Тэгээд тэнд биш дээ нөгөө Хосен биш дээ джинс өмсчихсэн. Кармен биш дээ джинс юбктэй ч байх шиг гэх мэтчилэнгээр тэгээд тэр бол биш дээ бас залуучуудыг шинэ үеийн сонсогчдыг өөртөө татах гэсэн, арай хялбаршуулах гэсэн, арай илүү дөхүүлэх гэсэн, том урлагийг биш дээ дөхүүлэх гэсэн бас ойрлогоодын нэг хэлбэр юм болов уу гэж. Одоо зөвхөн одоо тэр том дуурийн тайз биш, өөр өөр тайзан дээр ч гэсэн иймэрхүү юм хийгдэж байгаа нь бол харагдаж байна л дээ. Тийм. Тэгэхээр бид нар ч гэсэн бас энэ залуучуудыгаа урлаг руу ойртуулах, урлаг руу татах, зөвхөн одоо рок pop гэхгүйгээр биш дээ, зөвхөн хип хоп гэхгүйгээр биш дээ. Энэ том баялаг байгаа шүү гэдгийг бол мэдрүүлэх нь бол мэдээж хэрэг их чухал ажил. Энэ бол бидүүдийн хийх ажил. А гэхдээ та нуудын үүрэг бол их л дээ, их чухал л да. Тэгээд бас сая би сонслоо л доо. Богинохон хэмжээний бүтээлүүдийг залуучуудад, залуу сонсогчдод амархан хүрэх тэр хэлбэрт нь оруулаад тэгээ хажмаар бол татаад татаад ингээд том юм руу оруулах гэсэн. Энэ бол зөв хандлага байхаа гэж бодох юм тийм. Тоо чи юу гэж бодож байна? Тийм шүү дээ, одоо хөгжим манай энэ урлагийн зөвлөл чинь яг үнэхээр одоо энэ урлаг бол үнэхээр одоо мөнгөтэй бас аягүй холбоотой, дэмжлэг бас аягүй чухал байдаг. Тэгээд яг ийм одоо классик сонгодог хөгжим, ардын хөгжмийг одоо залуучуудад дөхүүлэх юм нь яг тэр залуучууд ямар хөгжим сонирхож байгаа одоо энэ модерн орчин үеийн ийм хэлбэрт нь оруулж илүү хялбаршуулж те. Уул нь яг сонгодог хэлбэрээр нь сонсдог одоо хэсэг ч байгаа. Тэр нь яг угаасаа ийм аягүй цөөхөн бид юм шиг. Манай шиг одоо цөөхөн хүн амтай улсад бол бүр бага процент эзэлж байгаа. Одоо жишээ нь Нью-Йорк ч юм уу, Москва ч юм уу, одоо Парис том одоо 15-аас 20 сая хүн амьдардаг хотуудад бол сонгодог хүмүүс хөгжим балет одоо сонирхдог, дуур сонирхдог хүмүүсийнх нь хувь нь бас арай өндөр гараад байгаа юм тий. Тэгэхээр ингээд театрууд ерөнхийдөө дүүрэн манайх чинь нөгөө хүн амтайгаа бас холбоотойгоор магадгүй ийм хөгжим сонирхдог хүмүүс байдаг ч гэсэн арай нөгөө цөөхөн болчоод тэгээд явдаг юм шиг ба. Тэгээд нийтэд ингээд ойртуулахын тулд үнэхээр одоо ийм орчин үеийн болгож одоо морин хуурын чуулгыг би санаж штэ анх тэр нөгөө киноны хөгжмүүдийг одоо дэлхийд алдартай киноны хөгжмүүдийг одоо Ennio Morricone хэмжээтэй хүмүүсийн эмчгийн тооногдсон сонсох дуртай тэгээд тэр үздэг дэлхийгээр үздэг болсон кинонуудын одоо хөгжмийг ингээд тоглож эхэлсэн. Тэгээд морин хуурын чуулгыг одоо үздэг хүмүүс хамаагүй одоо их болсон гэж ойлгодог шүү дээ. Тэгээд үндэсний хөгжим лүү манай хөгжмийн зохиолч Алтангэрэл маань Стравинскийг одоо хөрвүүлээд Стравинский чинь бас хэцүү шүү дээ. Хүн сонсоход ер нь их төвөгтөн анх тэр чинь Парист тоглоод бүр тэр хөгжмийг хүмүүс ойлгохгүй юм шидээд ингээд одоо тийм өндөр одоо урлагийн мэдрэмжтэй газар хүртэл одоо Стравинский хөгжмийг анх ингээд сонсож хүлээж авахад аюу хэцүү байсан. Тэгээд ерөнхийдөө энэ Сонгодог хөгжмийг орчин үеийн болгож шал өөр дуугаралттай, шал өөр хэлбэр рүү оруулж чадсан хүн чинь ер нь бараг анх одоо Стравинский гэдэг хөгжмийн зохиолч гэж ярьдаг штэ тий. Тэгэл дараа нь Хачатурян манай Шарвгаа хүртэл ерөнхийдөө бас тэр чиглэлийн одоо орчин үес одоо маа тэр сэрсэн тал чинь тэгэл ингээл тэ ингээд ер нь шарвгаан хөгжмнөөс аюу тийм. Яг тэр урсгал одоо юм орчин үеийн тийм гоё урсгалууд одоо мэдрэгдэг гэдэг юм уу тийм. Жанцанноров ч бас аюух гоё үндэсний хөгжим хүн сонсоод яг та Мантахай цуцсан хатан киноноос эхлээл те гоё ингээд хөгжмүүд бичиж эхэлсэн. Тэгэхээр яг одоо өөр шиг чинь ингэж хөдөлмөрлөж байгаа тэр хөгжмийг ардын хөгжмийг хүмүүст таниулахыг хүсэж байгаа ийм хөгжимчид одоо хөгжимчин байгаад би их баяртай байна. Одоо урлагийн зөвлөлөөс те бас урьж оролцуулж энэ яриандаа ингэж оруулж тэгээд тэрэнд хүчин зүтгэж байгаад бас хамтарч дэмжиж ажиллаж болох юм байна гэж сая бодож суулаа. Тэр их театрын хоёр гоцлоочийг Монголд авчирч бүжиглүүлнэ гэдэг бол гайхамшигтай. Яагаад гэвэл эцсийн эцэст бол энэ балетын урлаг бол ёстой Орос гарал үүсэлтэй суурьтай шүү дээ. Оросын школ гэдэг чинь бол үндсэндээ дэлхийн хаана ч очсон гэсэн. Тийм, Дягилевын балет ч одоо Францад очиж иж тэгэл Оросын балет бай, Францынх ч бай, тэр бүжгийнх нь суурь нь бол ёстой Орос багш нараар л дамжаад босч ирсэн гэж. Түрүүн манай нэг подкастэнд манай прима балерина Саруултай би бас уулзаж ярьж ирсэн. Энэ тухай ярьж ирсэн. Би яг санадаг юм аа, манай одоо ер нь Большой театрын гоцлоочдоос гэх юм Надежда Павлова Годунов хоёр ирж ирснийг тэр чинь их олон жилийн өмнө шүү дээ. Тэрнээс хойш бол ер нь ирсэн юм уу ирээгүй юм уу яг Большой яг жинхэнэ Большой театр. Большой театраас үгүй байх. Тийм. Тэгэхээр бол энэ бол их том үзэгдэл тийм. Харин. Тийм. Большой театрынхан бол шүү дээ. Большой театр шүү дээ. Тийм. Үнэхээр. Тийм. Тэгэхээр чи бол бас буянтай ажил хийж байгаа юм байна. Баярлалаа гэж энэ олон балетоманууд балетыг бишрэгчдийн өмнөөс би бас энэ ялдамд бас талархал илэрхийлье гэж бодож байна. Тийм, баярлалаа. Одоо би ч юу яах вэ? Яг би дэмжиж оролцож байгаа. Мэдээж одоо тийм сайхан Монгол болох чиний хамтран үзэгч. Тийм, тэгээ санаачилсан үнэ нь бол одоо Гэрэлчимэг эгч те хуучин одоо дүр бүжиг Эрдмийн театрын балетмейстер байсан, өөрөө гоцлол бүжигчин байсан. Нээрээ нөгөө Гэрлээ эгч чинь анх нөгөө Спартакийг тоглоход бас гоцолж бүжиглж байсан. Тэр утгаараа Жаминдавгаа би Гэрлээ эгч хоёрт Спартакийг сэргээж тавья. Нээрээ Спартакийг манай сан бас бүр тоглохдоо больчихсон байхад нөгөө би 10 жилийн 8 9 дугаар ангид байлуу нөгөө Спартакийг анх тэр чинь 86 онд анх тавигдсан санагдаж байна. Тэгээ би 9 10 дугаар ангид байсан. Тэгээ ингээ үзээд надад хөгжим нь гайхамшигтай гоё сонсогдоод тэгээд тэр нөгөө гэл ингээл гоё штэ Спартак чинь. Тэгээд нөгөө Липа гол Хачатуряны хөгжим. Тэгээд Спартакийг яагаад эргэж тавуулахгүй аа гэж бүжигчд байхгүй манай театрууд эрэгтэй бүжиг Спартак дээр эрэгтэй бүжигчд их хэрэгтэй байдаг. Тэгээд одоо хувцас ч байхгүй, декорац ч байхгүй, одоо ямар ч тоглох боломжгүй. Тэгвэл би сэргээж тавих одоо тэр тайз бүжигчдийн хувцас бүх юмыг та хоёр маань одоо бүжгээ сэргээгээд ингээд тавьж чадвал гээд. Тэгээд тэр хоёр бүр жам тавгүй бүр бас яг одоо нэмсгэл анх нэг санал тавьж байхад халгаахгүй байсан шиг Спартак хэцүү чадахгүй гэл тэгээд байсан. Тэгээд бас Жаминдавгай Гэрлээ эгч хоёрыг Гэрлээ эгч маань тэрэн дээр бас айгүй сайн дэмжиж Спартак бүжиг маань эргэж урын сандаа орж одоо тайзан дээрээ буцаж амилсан. Тэгэхдээ их сонин юм байлээ шүү. Би тэр өсвөр насанд байхдаа Спартакийг сонсч байсан хөгжим сая сүүлд би ингээд сэргээж тавиулахад өөрөө одоо санаачилж тэр төслийг ивээн тэтгэж ингэж оролцочоод дараа нь ингээд сонсож байхад бас өөр. Тэгэхээр хөгжим бас нөгөө насны юугаар ингээд өөр өөр ингээд сонсогдож байгаа байхгүй. Одоо жишээ нь би Спартакийн нөгөө ингээд Спартак нөгөө дайнд явах гал нөгөө хайртай бүсгүйтэйгээ уулзаал тэрний хөгжим бол надад гайхамшигтай шин. Яаж ч юм бэ юм яг Спартакаас зөвхөн тэр Хачатуряны хөгжмөөс яг тэр хэсгийн актны одоо тэр хайртай хоёр сэтгэлтэй залуу нэг нь дайнд явах нэг нь үдэж уйж байгаа тий дайны дээрх үг нь мэдэгдэхгүй одоо тийм хэцүү үе дээр тэр хайр сэтгэлээ илэрхийлээд тэр хөгжим үнэхээр гайхамшигтай. Би ингээд юмнууд сонирхоод гадаадад явж байхдаа театруудаар ингээд яхад яг тэр хэсгийг одоо барууны театрууд аягүй их тавьж тоглодог юм байлээ. Яг Спартакийг бүтнээр нь биш те. Тэгэхдээ яг тэр юу тэгэхээр тэр хөгжим үнэхээр гайхамшигтай. Би одоо ч аягүй сонсох дуртай. Тэгээд яхаа бусад юм нь болохоор ингээд тэр чинь дайчин юм жоохон хувьсгалын <laughs> маягийн ингээд нэг сүртэй хөгжимтэй шүү дээ. Нэр Спартакийг үндэсний хөгжим дээр нэрээ тоглол. Яадаг юм бол одоо Стравинскийн тэр хэцүү хөгжмийг үндэсний хөгжим рүү одоо хөрвүүлж болж байгаа юм чинь Спартак чинь бол ядахад одоо би нээрээ морин хуур юм чуулгаад нээрээ жигээ эд нарт санал тавьж болох юм биш үү. Яг тэр Спартакийн тэр хайртай хоёрын одоо хэсгийн тэр хөгжим бол үнэхээр гайхамшигтай хөгжим. Ер нь үндэсний хөгжимд том сонгодог бүтээлүүдийг хөрвүүлж тоглосон ажлууд бол бас манайд цөөнгүй биш дээ. Жишээ нь Кармен Suite-ийг одоо 25 жилийн өмнө бид нар бас л манай энэ Жансоноор манай Гергийн Энхтуяа Родион Щедрины тэгээд Кармен Suite-ийг бид нар юу тэр бүжгийг тавьсан шүү дээ. Юу сэргэлэн тэгэхэд биш дээ Кармен бүжиг. Тэгсэн. Тэгээд тэр хөгжмийг морин хуур чуулгад манай нэг тоос маэстро Жансоноор хөрвүүлээд одоо хүртэл урын санд байдгийн. Тэгээд тэр шиг яг Спартакийн тэр гоё хөгжмийг бас тэр бол тэгэхээр ингэж хийсэн ажлууд байдаг. Тэгээ хүмүүст хүрдэг. Тэгээ тийм нэг бодлын биш тэ дуугармааргүй тийм хөгжмүүд биш манай үндэсний хөгжмөөр дуугараад байж болдог юм чинь бас тэрийг сонсоход манайхныг хүлээж авахад арай дөхөмж байдаг байж магадгүй гэсэн тийм бодол бол төрсөлдөө. Бидний ингээд ярианаас ингээд би хараад байсан чинь аягүй болно штэ бид нар бүр ухсаар байгаад төгөлдөр сангийн мартагдсан ажлуудыг нь бол маш их олон юм сэргээх юм шиг байна штэ дотгоо. Чи бол их олон юм хийчихэд бүр мартчихсан байж шүү. Тийм шүү дээ. Одоо ингээ ярингуут нээрээ ингээд одоо түрүүн хөгжмийн зохиолч Өлзийбаяр Алтан гэрлийг дурдангуут л би бас тэр хоёртой тийм тийж хийжсэн юм биш үү. <laughs> Санаанд орж штэ. Одоо жишээ нь Спартак сая те ингээд хөгжим хөрвүүлэхээ юу гээл ингээд ярингуут яг. Тий. Тэгэхээр бол төгөлдөр сан маань бол үндсэндээ их олон төслүүдийг хэрэгжүүлсэн байна. Тэгээ дээр нь бол шүү дээ зүгээр ч нэг жижиг төслүүд биш. Тийм өгөөжтэй, далайцтай дээр нь бол том том бүтээлүүдийг бол шүү дээ эргээд сэргээх юм уу эсвэл бол олонний хүртээл болоход бол шууд дэмжлэг туслалцаа үзүүлсэн байна. Бас инээмсэл. Тийм. Инээмсэл бол үнэхээр би одоо инээмсэл хамтлагийг яг тэгж бодсон шүү дээ. Үнэхээр одоо соёл эрдэм одоо өргөө гэл янз бүрийн хамтлаг байсан шүү дээ Баян Монгол. Гэхдээ инээмсэглэл хамтлаг бол одоо Монголын хөгжмийг тэр чигээр нь ингээд одоо солонгын долоон өнгөөр ингээд одоо Монголын хөгжмийг энэ урсгал янз бүрийн хамтлагуудыг одоо ингээд төсөөлөхөд инээмсэглэл тэр солонгын долоон өнгөнд их гоё өнгө нэмж те одоо ямар өнгө нэм би мэдэхгүй. Гэхдээ их гоё өнгө нэмж орж ирсэн өөрийн нэг юм өвөрмөц стилтэй одоо юм аягүй софт те ингээд сонсоход гоё тийм хөгжим дуутай үнэхээр тийм гоё манай Монголын одоо хөгжмийн түүхэнд зайлшгүй байхаар одоо Энхбазар ах байна те одоо инээмсэглэл хамтлагийг бас байгуулахад өөрийн одоо би Энхбазар гуайг нээрээ үнэхээр Монголын одоо энэ хөгжмийн урлагт бас их шинэ дэвшил одоо хөгжмийн урлагийн энэ хөгжил юунд их өндөр хувь нэмэр үнэтэй хувь нэмэр оруулсан хүн гэж боддог. Тэгээд үнэхээр Энхбазар гуайтайгаа би хамтарч одоо дараа нь нэг яриа авна гэж ингэсээр байтал бас бурхан болчихсон их харамсалтай юм болсон. Тэгээд инээмсэглэл хамтлагаа яг Цогдэглэр ахыгаа амьд байхад тий амжиж тоглуул тэр гоё зүрхний үг гэж гоё дууг бичсэн хүнийг нь хүмүүст хэн бэ гэдгийг таниулж өгч чадаад ингээд яасанд одоо бас их баяртай явдаг. Тэгээд инээмсэглэл хамтлаг маань би тэр одоо инээмсэглэл хамтлагийгаа одоо эргээж сэргээж тоглоход нь тэгээд анхных нь CD-г нь хийж, анхных нь клипийг нь хийж ингэсэндээ одоо бас миний нэр төрийн хэрэг их баяртай байдаг. Тэгээд инээмсэглэлийн одоо ах нар маань над итгэж 100% над итгэж одоо би тэр төслийг эхнээс нь дуустал нь ингээд өөрийнхөө яг хүссэнээр ингэж хийгээд тэр үед чи 10 онд 3 удаа тоглосон тий. Тэгсэн. Хачин гоё. Тэгээд одоо л тэр инээмсэглэлийг тэр сэтгэлээрээ ингээ явдаг. Хүн ер нь тэгээд дурсамжаараа амьдардаг юм байна гэж би ойлгосон. Одоо инээмсэглэл хамтлагийн дуу хөгжим дээр өсөж өндийсэн одоо зөндөө хүмүүс 2 3 юм одоо үе ингээд тэр хамтлагийг эргэж сэргэж ингэсэнд маш их баярлж одоо ингэж яасан. Тэгээд урлагийг дэмжих бол одоо ийм гайхалтай гоё байдаг. Тэгээ өөрийн би одоо бас яг мэдэрч байгаа тэр зөв зүйтэй гэж бодсон энэ төслүүдийг дэмжиж тэгээд тэрний нэг нь одоо инээмсэглэл хамтлаг болсон.. Тэгээ одоо хүртэл Ганболд ах бид хоёр маань, Ганболд ах маань урлагийн зөвлөлийн тэргүүн гээд би удирдах зөвлөлд нэгээд ингээд бас урлагтаа одоо л ингээд хүчин зүтгээд ингээд явж байгаа, ингээ хамт ярилцаа сууж одоо олон жил ингэх болтугай. За, баярлалаа. <laughs> Харин тий. Үндсэндээ манай Отгоо маань бол бидүүдийн ярьсан зүйлийг бол ингээ базаад авчлаа. Тэгэхээр юу би мэдээж хэрэг өнөөдөр та хоёрыг урихдаа бол инээмсэглэл хамтлагийн тухай ярих гэж уриагүй. Үгүй шүү. Төгөлдөр сан гэнгүүт аяндаа энэ хамтлаг орж ирээ. Гэхдээ би бол саяны та санаа зовоод байгаа юм шүү дээ. Би Отгонтуяагийн хэлсэн бүх юмтай санал нийлж байна тийм. Үндсэндээ бол шүү дээ энэ бүх зүйл бол яг л үнэн бодит зүйл байгаа. Тэгэхээр хүн болгоны өөрийнх нь сонирхол, өөрийнх нь бол таашаал өөр өөр байж болно. Гэхдээ бид нарт бол нэг л энэ урлаг соёлын хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр энэ бидний амьдралыг бол улам баяр баясгалантай болгодог. За, гуниглалыг хүртэл авчирч чаддаг. Тэрийг арилгаж чаддаг. Тэгээд дээр нь бидний амьдралыг өөр өнцгөөс харах мэдрэмжүүдийг бол сэргээх энэ бүх чанарууд байгаа учраас шүү дээ. Бид нар энэ урлагтай ямар нэгэн хэмжээгээр холбогдсон, оролцсон гэдэг бол гайхамшиг гэж ингэж би ойлгож байгаа. Би тэгээд одоо өнөөдөр та хоёр манай Монголын урлагийн зөвлөлөөс явуулдаг энэ урлагтай ярья гэсэн подкастэнд оролцсонд бол талархал илэрхийлж байна. Би ингэ санадаг юм аа, Зөвлөлт холбоот улс гэж байж байхад Зөвлөлт холбоот улсын байд харвааны шигшээ багийн гол тамирчид нь бол энэ Буриадаас гаралтай хэд хэдэн тамирчид байсан. Зөвлөлт холбоот улсын аваргууд нь тэндхийнхэн байж байсан. Тэгэхээр тэгээд тэр дэлхийн хэмжээнд биш тэд нар өрсөлдөж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ монголчуудын байж Монгол гаралтай улсуудын байд харвааны онцлог бол шүү дээ байгаа гэж би ойлгож байгаа. Дээр нь бид нар чинь одоо паралимпийн аваргатай биз дээ. Одоо манай байд харваагаар тий. Дээр үед нэмэрлэгээд бүр дэлхийн аваргын болж исэн эмэгтэй тамирчин манайд бол байсан, би яг санаж байна, намайг залуу байж байхад. А ер нь бид нарт ирээдүй бий юу? Маш товчхон. Өө, ирээдүй бол байлгүй яах вэ? Гэхдээ байд харвааны спортыг бид нар нөгөө бас түрүүн дахиад ярьсан нөгөө цөөн хүн амтай болохоор одоо <clears throat> олон сая хүнтэй улсууд чинь олон хүүхэд хичээллээ. Тэрэн дундаас нөгөө шилж авахад авьяастай хүүхдүүд их олноор гарч ирж байгаа. Манай чинь бас цөөн хүн амтай болохоор яг байд харвааны спортоор ингээд их спорт болгоод хичээллээд явдаг. Тэгээд дээрээс нь клубүүдийнхаа байр хүүхдүүд хичээллэх тийм орчинг бид нар одоо сайжруулах тийм бодлого барьж явж байгаа. Нөгөө спортоор хичээллэх орчин нь бас сайжраад ирэхээр хичээллэх хүүхэд нь ихсэнэ гэдэг ч юм уу те. Тэгээд хүүхэд ихсэх тусмаа тэрэн дундаас авьяаслаг хүүхдүүдийг сонгож авах нь бас ихдэн. Тэгээд их болно. Тэгээ манайх чинь ер нь олимпод эрх аваад ороод байгаа штэ. Ер нь топ 5 спортын нэгэнд ер нь олимпийн тэмцээнүүдэд ордог, олимпийн тэмцээнд ордог төрлүүдийн нэг нь байгаа. Тэгээд ирээдүйтэй, маш ирээдүйтэй. Бидний одоо таны хэлдгээр нөгөө цусанд нь одоо юунд нь гэдэг юм байгаа тий. Бүгдээрээ юм генд тий. Тэгээд дээрээс нь байд харвааны спорт чинь зарим спорт бол айгүй залуу эрт ингээд зодог тайлах шаардлагатай болчдөг. Наснаас бас хамаардаг. А манай спорт чинь бол одоо манай шигшээ багт 50 гарчихсан хүн ч байна. Тэгэхээр нөгөө ерөөсөө насны хязгаар байхгүй. Одоо 75 та хүн ч ингээ харваад мастеруудын тэмцээнд ингээд ороод явж байна. Тэгээд насны хязгаар байхгүй, их цэвэрхэн гэмтэл бэртэл багатай тэг цэмцгэр тэгээд их итгэхгүй чи одоо спортоо ярих те ингээд зогсоо. Би бүр таныг харин <laughs> тэр спорт гэж эхлэхээр нь ёо эн чинь бас нэг өөр шал тусдаа сэдэв байгаа болохоор тэгээд За ямар ч байсан амжилт хүсье. Яг гэвэл энэ баярлалаа. Парисын олимпийн үеэр бол шүү дээ байц суурийн тэмцээн бол манай чинь Азийн аваргатай хүмүүсүүдийн анхаарлын төвд байсан шүү дээ. Бүр ямар их тийм entertainment чанартай спорт вэ гэдэг нь бол яг харагдсан байхгүй юу. Тийм тэгэхээр бол бас манай монголчууд хэрвээ ирээдүй байгаа бол маш сайн. Гэхдээ өнөөдөр эргээд урлаг соёл руугаа ороход мэдээжийн хэрэг урлагч бай, спортч бай том сэтгэлтэй эндээ өгдөж хүмүүсүүдийн оролцоо бол асар чухал. Тэгэхээр тэрэнд нь Отгоодоо бол амжилт хүсье. Ерөнхийлөгч гэсэн тийм ээ. Тийм, би өөрөө нөгөө Харваад явж байдаг болохоор удирдах зөвлөлд нь би ч одоо бараг 2008 9 оноос хойш байгаа. Тэгээд дэд ерөнхийлөгч бас хэдэн онд жил 15 билүү 14 онд болсон. Тэрнээс одоо ингээ ерөнхийлөгч. За, амжилт хүсье. Яг би нөгөө тэрийг дэмжиж өөрөө Харваад явж байдаг дуртай болохоор намайг барьж аваад хүчээр тэгэл болгоцсон. Угаасаа дэмжиж. Одоо нэг хөгжим бариучих хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол тэгээд үндсэндээ манай Отгоо бол тэгээд бас л аягүй бол тэгээд нэг хөгжмийн салбарыг бол бариад явчих юм байна. Гамбаа нөгөө түрүүн яг ярьсан шүү дээ. Одоо жишээ нь урлагийг ингээд хөгжмийг те одоо хүмүүст ойртуулахад яаж сонирхолтой болгох ёстой вэ гэхээр би зүгээр нэг уншиж ирсэн юм байна. Хүн ингээд нөгөө хөгжим сонсож байхдаа одоо том бизнесмэнүүдэд аягүй тийм бизнесийн санаа орж ирдэг гэнэ. Тэгэхээр хөгжим хүний тийм одоо дурсамж, сайн муу дурсамж, эцэг эхээ хайрлах, үр хүүхдээ хайрлах, одоо тэ хайртай хүнээ хайрлах, нутаг усаа, байгаль дэлхийгээ одоо хайрлах тэр мэдрэмжийг өшөө гоё болгож өгөхөөс гадна бүр бизнесийн тийм сэтгэлгээ, том том одоо бизнесийн төсөл санаа сэтгэлгээ гоё хөгжим сонсоод тэр хүн уяраад ингээд байж байхад орж ирдэг гэсэн тийм юм бас холбоотой гэж тэгж уншиж ирсэн. Тэгээ магадгүй тэр бас үнэн ч магадгүй. Тэгэхээр манай одоо бизнес эрхлэгч нар маань, улс төрч нар маань, нийт одоо ард түмэн маань хөгжмийг их сайн сонсож байгаараа за театрт заавал ирээд одоо сонсож чадахгүй ч гэсэн бүх төрлөөр одоо YouTube суваг янз бүрийн тэр одоо Apple янз бүрийн хөгжмийн юунуудаар хөгжим сонсох одоо боломж бололцоо их болцсон болохоор хөгжим их сонсож байгаараа одоо эрүүл мэндэд хэрэгтэй. Дээрээс нь одоо өөрийн чинь эрүүл сайхан явах гоо зүйн асуудал энэ тэр гэдэг чинь цөөн гоо зүй гэдэг чинь гаднаасаа харагдах биш, ер нь дотроосоо тархиа баясгаж одоо ингэж явхад хөгжим их нөлөөлдөг шүү гэж одоо урлагийн зөвлөлийнхаа даргын хажууд өөрөө гишүүнийх нь удирдах зөвлөлд нь байдаг хүний хувьд энэ мундаг хөгжимчин эмэгтэй хажууд ингээд хүмүүст хэлэхэд тийм бас юм байдаг юм байл шүү. Тийм, үнэн. За би ингээд өнөөдөр энэ подкастаа өндөрлөхийн өмнө бүх сонсож байгаа, үзэж байгаа хүмүүст бол талархаад илэрхийлье. Бидний энэ хийж байгаа ажлыг бас та бүхэн сонсснороо бол дэмжиж байна гэж би ойлгож байгаа. Дээр нь сонирхоод дэмжиж ирэх тийм хүмүүс гараад ирнэ гэдэгт би огтхон эргэлзэхгүй байна. Тэгээд би бас нэг сүүлийн үед хэлээд байгаа YouTube-аар явж байгаа энэ нэвтрүүлгийн тэр доод талд нь лайк гэдэг нэг дардаг юм байгаа шүү. Тэрийг та нар дарахаа мартаваа. Тэгэхээр бол өнөөдрийн үзсний чинь үнэн нь энэ шүү тий. Үнэ цэн нь энэ ч байгаа шүү гэж би бас хэлмээр байна. Та лайк дараа уучлаарай. Та лайк дараарай гэдэг чинь зөв юм шиг байна. Ёо Отгонбаяр шүү дээ. Одоо нөгөө Монголын гээгдсэн түүх гэдэг яриа та. Тэгээ би нэг хүнээс бас сонсч ирсэн юм байна. Нөгөө би чинь сошиалд нэг идэвхтэй биш л дээ. Зүгээр хүнээс сонссон. Үнэн худлааг мэдэхгүй байна. Ёо Отгонбаяр жишээ нь ингээл Хаста лайк дараад өгөлдөө лайкаа дарчилтаа юу хэцүү байгаа юм бэ гэж хүмүүсийг шаардсаар байгаа, даруулсаар байгаад одоо бүр хичнээн ч юутай ч болцсон гэлээ. Тэгэхээр та бас тэгж хэлээд байгаа. Эргээд манай энэ урлагтай яриа чинь бас зөндөө их лайк болоод яач. Тий, ах болтугай гэж ерөөсөө тий. За Өлзийжаргал уран бүтээлийн их амжилт хүсье. Яг тэгвэл одоо та нарын гарт, чиний үеийнхний гарт бол ёстой бидний ирээдүй байгаа. Та нараас дараачийн үеийнхэн бол ёстой энийг ингээд аваад явна. Чиний өмнөх үеийнхэн, миний үеийнхэн, миний өмнөх үеийнхэн бол ёстой та нарт их сайхан суурийг тавиад өгчихсөн. Та нар бол бас азтай. Яг гэвэл бидний залуу байхад, миний залуу байх үед бол их олон юм бол байхгүй байсан байхгүй. Одоо өнөөдөр үндсэндээ бий болчлоо. Дараа дараагийн одоо манай Отгоогийн үеийнхэн бол бүр арай дээр байсан. Та нарын үед бол бүр одоо боломжтой болж байна гэж ингэж ойлгож байгаа. А гэхдээ мэдээж хэрэг хүн болгоны хичээл зүтгэл их чухал. Тэгээд ийм авьяастай, тэгээд ийм нялхуур, ийм зүтгүүртэй чи тэгээд хэлнэ шүү дээ. Уран бүтээлдээ сонгодог бүтээлдээ илүү анхаарлаа тавьж байгаа гэж. Тэгэхээр энэ үйлс чинь одоо их амжилт хүсье гэж хэлэх байд. За тий, урлагтай яриа подкаст миний бас сонсох дуртай подкастуудын нэг л дээ. Тэгээд намайг бас ингээд урьж ийм гоё подкастэнд оруулсанд маш их баярлалаа. Тэгээд төгөлдөр сангийн тэргүүн Отгоо гэж байгаа өмнөх одоо хэрэгжүүлж ирсэн төслүүдийг би бас мэднэ. Одоо хэрэгжүүлж ирсэн төслүүд нь маш тийм үр өгөөжтэй байдаг байхгүй юу? Ер нь хаан ч байсан хүн ингээд нөгөө мэдээлэлтэй ядаж л болцсон байдаг. Тэгээ олон сайхан төсөл бас хэрэгжүүлснийг нь мэднэ. Тэгээд ийм мундаг бас эгчтэй хамт. Энэ подкастэнд орсондоо бас маш их баяртай байна. Тэгээд баярлалаа. Тийм, та бүхэн амжилтыг хүсье. За, их баярлалаа. За, Отгоодоо бол мэдээж хэрэг ажил үйлсэд нь бол амжилт, эрүүл энхийг хүсэж байна. Ер нь бүгдээрэнд нь эрүүл энхийг хүсэж байна. Бид нар бүгдээрээ эрүүл байх юм бол их олон юм бүтээж болно. А дээр нь бол одоо урлагаа дэмжсэн, спортоо дэмжсэн, бусад олон юмыг дэмжсэн энэ үйлсдээ бол баяртай амжилт гаргаарай гэж хүсэж байна. А хийх ажил бол бид бүдний өмнө бол их байна. Тэгээ бид нарыг бол их том урт зам хүлээж байгаа гэдэгт би огтхон ч эргэлзэхгүй. За, баярлалаа. За, баярлалаа.